Сайн байцгаана уу? Та бүхэндээ Дархан Garden бизнес luxury зэрэглэлийн орон сууцны төслийг санал болгож байна. 16 давхар 180 айлын бүрэн зутгамал металл болон шилэн фасадын төгс шийдлийг харуулсан томоохон төсөл Дархан хотод яг одоо хэрэгжиж байна. Яг одоо А блок дээр зойрын давхрын ханы арматурчлалын ажил хийгдэж байгаа бол Б блок дээр давхрын гаргалгаа гаргагдсан суурийн зутгалаа авахд бэлэн болсон байна. Ашиглалтанд орох хугацаа 2024 оны 3 дугаар өдөр ашиглалтанд орох учраас та амжиж захиалгаа өгөөрэй. Байршлын хувьд шин суурьшлийн бүс буюу ургамал судлалын хүрээлэнгийн баруун талд Дархан Garden Luxury Residence баригдаж байна. За танд Дархан Garden-ы зүгээс барилгын хамгийн чанартай хийсэл болох 100% бүрэн зутгамал хийслийг санал болгоод байна. За эдгээрт маш олон давуу тал гарч ирдэг. За нэгдүгээр чанарын асуудал яригдж байна. За хоёрдугаарт болохоор дуу чимээ тусгаарлалтын асуудал, гуравдугаарт орон зай асуудлууд яригддаг. За яг энэ хойно харагдаж байгаа А блок дээр харагдаж байгаа шиг за 100% бүрэн зутгамал хийцэл дээр давхрын гаргалгаагаа гаргаад өрөө хоорондын ханаач хүртэл ингээд зутгалтаар авчдаг учраас энгийн орон сууцтан дээр гарч ирээд байдаг нөгөө гинт даацын дам нурууны асуудлууд байдаг штэ. Ашиггүй талбай болчиход гэдэг, тавилгаа хаана байрлуулах уу гэдэг асуултыг гаргаж ирдэг. Тэдгээр асуудлууд бүрэн зэгцрээд за өрөө маань тэр чигтээ цэлгэр 100% ашигтай талбай болж өгнө гэсэн үг. За тэгээд бас өрөө хоорондоо за 20 см-ийн зузаантай шууд сутгалтаар хаана явж байгаа учраас нөгөө дуу чимээ тусгаарлалтын асуудлууд нь бас сайжраад ирнэ гэсэн үг. За хүн болгоны хүсээд байдаг шалнаас тааз хүрсэн өргөн цэлгэр цонхыг байрлуулах хамгийн тохиромжтой байршил нь ерөөсөө энэ 100% бүрэн зутгамал хийцлэл болж өгдөг байгаа. Тэгэхээр эдгээр давуу талуудыг танд санал болгож байна. Та их захиалал илүү их хийх юм нь за бас 100% бүрэн зутгамал хийцэлтэй чанартай байрыг авахын тулд амжиж захиалгаа өгөөрэй. Танд амжилт хүсье.